Монголын эх түүхийг түүчээлэн яваа хурдан морины уралдаан чүүгтийн тухай тэдний дотоод ертөнц хэрсэн ухаан хүмүүжил юутай ч зүйрлэшгүй. Сүлдээ телевизийн Гингоо нэвтрүүлгийн цагаан сарын баярт зориулсан тусгай дугаарт Монгол морь дэлхийн дээд амжилтанд бүртгүүлж Гиннесийн номонд бичигдсэн 4249 хурдан хүлэг нэг гараанаас нэгэн зэрэг уралдаж дэлхий дахинд алдраа цуурайтуулахад түрүүлсэн энх тайвны хонгор халзан морийг унаж уралдсан хурдан морины уралдаанч хүү Нэрэгвийн Амарбаясгалан өргөдсөн юм. Дуу дуулах хурдан морь унаж гийн голох нь түүний хувьд хамгийн их аз жаргал гэнлээ.